Сайн байна уу? Би өнөөдөр агатаага хөгжих болно. За одоо мод цуглуулъя. Хурдан цуглуул. За агаа сая. Ингиж хэллээ. За бэлбэл. Агаа сая хэлсэнгүү. Сонгосон бах те та нар. Тэгтээ энэ ус бүсийн аралдаа би тэгтээ нүүн кул болгох аргаараа л юм болгосон шүү дээ. Тэгтээ сүүдэр байх. А та ичүү. За би зүгээр. Таныг болохоос хамаагүй. Зүгээр. Бэш шингал хий. Уу таны нэрийг хэлж. Тэнд ах шиг. Би крафтинг дээр хийнэ. Хэлбэж. Постар хийж гарч ирэх юм. Яа, энэ хачууд цагаан сарын дуу гэж. Нэр цагаан сар маргааш болно. Цагаан сарын мэд өрөө. Зэс цагааг ингээд алдчих тийм байх. Уурхай гой нүүс. Уурхай дотор. Лаво ёо. Юу гүн. Гүмбэ. Гүмбэ. Ие би гарц. Сая агаа маань гарцсан. Гарцсан. Түргүлээ. Дам. Түрх хугацааны дараа бит хоёр ингэж өмчлөө. Агаагийн гачин мор бит хоёрын том аа уучлаарай. Чэйл Монгол. Энэ дээр яагаад ийм юм тавьчихсан бэ? Бэлэлт наадахыг чи эвдлэхгүй бол болохгүй. Уггүй бол би чэйл Монгол гэж болохгүй. За мэд доторх юм. Агаа намайг би өгцөн ч агаа миний яг авцгаа. За тэгээд за энэ дотор 13. Ага би сай айн авах гэж таава ичлээ. Энд чи уусаа миний хөөй. Хөөй ёо энийг тавьчих юм уу та? Ингээд чи дээ шоуны сар шинийн баярын тусгай дугаарын аа чин зочно. Одоо би хоёр аяр юм аа. Сэлэм юм аа. Сэлэм юм чи чад. Эстетик. Уку эм дур. Хол байхгүй. Тэчээс дотор байгаа үстэй. За хоёул майн хийх гэж байна. Аа, хөөе майн хийгээд хэвчээ нэрээ. Бараг ирэх чирэх хэвчээ. Тэгээ. Тайм дотмор. Энэ чинь. Аа, хачаа чимгээ нэвтрүүлэг явж гин. Тайм тайм. Яа, тийм нэрээ тоорч авах юм байна. Аа, дахиад унчих байгаа. За, уун уун. Oh my god. Oh my god. Ацрума. Ус واخгүй нү. Ус байна. Торч тавиарын доош. Чирээд. Энд цааш явж болох. Цааш явах юм байна. Уггүй эм харахгүй нү. Тэр чин торч. Яа, эм он. Тэнгэр. Яа. Төсөгч. Айраа шүллөө.
хүүхдийн хааж байгаа. Хүүхдээ хана их хүн байна. Бэлэн доо. Энэ амьдрал хааж байгаа нь дурмч даймонд уу. Үгүй дахиад явчих. Явахгүй байх гэсэн чи явчих. За яв. Тооч тав. За ишлээ. Тооч тав. Тооч тав. Тэн дээр. Уу. Майка. Надад нэг чулуу байна. Ма. Гунаа та. Дас би унала. Яа юунда төглөө. Ага гол уттай би айрын хувцастай. Торч. Торч. Айра. Чулуу. За чи ийм бол юг. Торч. Баярлаа. Доош өгөх үү дээш. Йо голд би голд аа. Захад голд. Холд би аа. Холдооч ээ. Та холдооч. Тэгээд Монгол улсын гаяч хүчтэй наслан багш. Өтөөчдөө хин хиндээ анх биш. Тийсэн багштай анхны үтэн. Шинэ голд алдчих. Санх одоо үтэндээ залхаж багштай. Лава. Айрон. Даймонд байх үү дээ. За. Redstone. А одоо үтэн болсон байна. Тэр сайхан хараа битүүж. А намаг одоо ястаа нэг доош ухта. Хамгийн сайн сайхан ухахгүй. Үтэн болсон байна. Хамгийн сайхан байна. Та бамба эцээс муухан юм бэ? Голд. Ага энэ жихэн гоё юу энэ? Ус тавих юмсан. За зүгээр блок тавь. Яа надаа гулсаад идэх блок л байна. Зүгээр блок. Одоо анхны нэг өгсөн дөний багш нэг багш. Аа тийм дээ. Шар хөөхөн багш маа. За. Юу энэ та? Юуэл өөдөө даймонд авсан юм уу? Хаана ирсэн? Энд ирсэн. Хэдэн даймонд? 6. Гоё. За би бас тэрнгээр явчих. Юу даймонд байна уу? Гоё. Алдцсан туу даймонд аа. Би амрын байна уу? За тэгтээ ёо. Унтлаа гэж бодлоо шүү. Гэрлэг уу? Ёо. Бэжи. Лавр унтчих гэж байгаа даймтай. Би тэнд даймд байна үзээтээ. Даймд бол хоёр даан шүү. За нэг айрон сон. Оч бас зам байна. За бэжи бло. Бэжи. Бүр цааш яваад байна. За бэж талын ачаа. О дахиад цааш байна. Йой. Байхгүй юм шиг байна. Ахан гол авна би. Гол то болмоор юм. Гол то хуцалмаар юм би. Айрын биш. Гол хуцлээ. Йой. Оо гол биш. Айрын байсан биш тээ. Унаан чи миний гол. Тэг гол хуцсан та гол хуцалцсан. Хол. За тамууха би явлаа. 22 нэг айрын. Наа тэгээ тэр нөгөө даймонд гуй даймонд ёо яг унах гэж байна. Яа мохо харах болчихлоо. Цогт ч болох уу та? Чамс нөгөө орч юм байна уу? Ор байхгүй. Эм мөн бидтэг. Энд юу хийж байгаа юм бэ чи? Опоситан. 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 Там руу яви. Инса.
Лава! Энийг бүгд ядчих. Тэгээ доор нь даа. Би өмнө үзсэн. Дахиад опас ёо яасан муу гоорт юм бэ бас. Гоойл явсан цаг биш гэдэг. Бахтаа сэтгэл маш том үүр харагдсан байсан. Тэгээ энэ үүр харагдсан бай. Тийм лээ. Одоо нандин. За, гэрэл юм уу даа. Редстоноос аваарай. Редстон олдгоо би. Та тэр энэ юм уу? За очлоо. Ага та Та тэр дээр гэрэл байгааг харж байна. За. Тэр их нүх гэдэг. Эрэ олчих. Иш чаас эрэ олчих. Ага энд байна. Энд байна. Энд байна. Йоо йоо йоо. Бас лава ёо. Яс олон лава болт. Йоо. Е хитцэн. Хурдлаач. Хайлаач. Я дахиад тусцсан. Үглээ ирэн. Үгцэн. Миний айтэм битээ ав. Йоо гадаа сүрэх юм ядаж. Таара авто унтсан. Миний айтмыг бүгдийг ав. Унтчих би одоо очоод унтлаа. Йоо яацгүй юм аа. Яаж автаа? Та ортой биз дээ. Би аваа гэж байна. Хи одоо би танд ёо хурдан ир. Аа бүслэгээ зогсоогоод төрөө айтаа. Ингээд бит хоёр уулзсан юм да. Oh my gosh. Gold, gold юу аа нэ? 3. Тэгэд iron 4. Gold 4 гэсэн үү? Тэг. Gold 3. Iron 4. Баярлалаа. Орол. Өнөөдөр тийм. За авсан. Баха. Авсан байна. Ой, таймд тавсан. Опасидиан байгаадах юм. Ой. Өсрөх шүү дөстөлтгүү. Анги. Яа яг унах чинь. Үшээ. Аа би цаашаа гарцсан. Цаашаа гарцсан. Лава дахиад. Яасан хачи юм бэ? Тэр дахиад зам байна. Дахиад лава. Голд. Дахиад лава. Даймонд. Аа? Вэчи, вэчи, вэчи. Харсан нэрээ. Энэ Ага, энэ юу юм? Дахиад даймонд. Юу дахиад? Наача хоёулын дээр юм шүү заяо. Дахиад. Би ч юм нөгөө айн хувцас өгсөн мэт тестэ. Тэ, 8 даймонд. Аач хүрэг. Е, ага наач лав байгаа. Бүлж. Нүгэр гарч. Йоо. Йоо, ага одоо гарах уу? Я скейто. Сэлмтэйгээр та юу? Ханэ. А позитиан юм. Э даймонд. Наач байгаа юм биш үү? Та бүхэн нас саршин дээр. Чи хол. Бамбайтай штэ та. Баярлалаа. Би сэлэм хийх гэжсэн стик авах гэсэн. За одоо явъя. 8 даймонд. За бичлэг зогсоох орлоо. Түр баяр. За та уцаад ирсэн. За одоо хувцас нь аа
Надаа өг би хамгийн их даймондтай. 8 даймондтай. Яа, май май май. Энэ мох энэ мох хоникч алч марах юм. Стик надаа байхгүй. Болгон жилийн сайхан үтгэж байна. Гадуур дутуур явахгүй. Бүрх гэрээрээ. Кипр энэ доор юу хийх юм? Дэлбэрлээ. Баярлалаа. Энийг яач чи? Энэ хажууд л нь юу вэ? Бичээж үү тэгээ та бүдээ маань буйнаар бас өнөөдөр ингээд нэг жижигхэн хүн ийм авар хоёр юм байна. Йоо, таймд очлоо штий. Ээ, бацраа. 8 6 гэхэр чи хід байх уу? Бид хүнээ. За байж. Хувцас уу? Тайм дуу. Oh my gosh. Таа таачих чи. Энд нь оо. Маань бидний. Oh my gosh. За үжи стик өгөх үү? Үгүй надад стик байна. Хана сасын? Бэс юм уу? Хамаа сайна бүрдэн мол. Энэ хоёр маань. Одоо сэлмээ хийхгүй мүү? Одоо сэлэм яах юм? Энэ олон жил одоо сайхан нэг чам төмөрөөр хийгээд тэгээ стик хийгээд стик аа байт. Оо хүний сэлдэг ухаад яаж ийна? Надад сэлсэн. Надад чамаас их юм байгаа мэт. Хуй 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 надаас их махтай надаас их нүүстэй юу вэ та инчентинг за баярлаа о о ай за мэ за мэчи томорс маа урд урд ах катэн энэ аман хамгийн арайх юм о баярлаа Энэ доктор хэрэггүй юм тавь шүү. Яа, ёо. Найн төмөр яаж шүү. Наа нараас. Энэ тавьчих шүү. Өөр энэ по. Энэ минийх. Би тавьчихсан сая. Арэ болоогүй. Арэ бол. Арэ бол. Хурдл. Баярлалаа. Тэгвэл энэ төх. Надаа. Энд алах. Надаа ч алах. Ага. Таны морь штэ. Бүдэд бүдэд гэдэгтэй бүдэгийн үд тэгвэл амин их болно бүдэ байхгүй болно хурдан ёо ага энийг эвдлэхгүй бол морьч Ягад өстэй. Ингээд нүрс авчихаг. Энийг зүгээр юм болгоч. Ширээ. Diamond. Энэ ахчиний би хамгийн түр гээд тэр танд нөгөө цагаан сарынхаа өнөө үлдсэн үү? Билцээ. Билцсэн бол коммент хийгээрэй. Билдэд хэр их билдсэн болоо гэдгээ харуул.
Маргаш цагаан сар яе, маргаш цагаан сар яе. Ойе. Сервер үү? Дэни энд сэм гэдэг үү? Уку? Аа. Өөр. Битгүй сервер гэдэг. Ой е. Одоо дахиад хэдэн таймд үлдсэн бэ? 8-ыг үлдсэн бол 10-ыг хийж өмсгөө. Уку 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 64 болохоор миндэ. Та тэгвэл муухан ахын зордий тань. Мэрэг чаалан та. Ой. Би тайм дан. Тэнт байна уу? Надаа байхгүй. Та минь надаас юм амар юм авсан байх шүү. Их юм авсан байна. Юу гацээ? Стик. Энэ хурх байсан. Нүүрс тавиад та. Хоёр айран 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 гол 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 бигэс ой хүний юм аваад байна одоо гурван төрлийн би төгс юм уу удаад байна уу өрөгч алан да ингээд хамаа надад өөр ихтэй би яагачгүй яа хөө эмэ дүр хөө үзье хоёла тулаан талтай миний даймонд ирэхгүй 8 даймонд өгөөт чиний 8 даймонд чиний тест даймонд тустаа болгоод чиний тест хийгээд хийгээд нийлээд 8 болчихъя та мөрөг чаална. Та өөрө амарсаа гуцтай байж ямаа хаваа. Аа хүмүүст тахи. Манай гээдс яв. За яваад үү. Яв. Чорт нэг гэр бэр. Арай үйт. Энэ байна. Баяртай. Энэ арай өөр. Үхгүй. Батлагчаа гэрэндээ хэрэглэв. Уу яах нь вэ? Чи таанаас мод орсон. Мой, мохо энэ та. Баяртай. Тэнийг ах. Йоо, баяртай. Та дахин талархал илэрхийлээд та хоёулаа ирүүлж татчихъя.
ажлын амжилт дуусах болоогүй шүү. Ажлын өндөр амжилтыг хүсэн ерөө. Тэгээд энэ сарны шоуг юм аа. Харин дахин нэг манай үзэгчдэд зориулж. Яахан ерөө юу вэ? Жаргаж өгөөч ээ гэсэн хүсэж байна. Хүний аяарын даймдыг авчаад зүрхлээ. Миний даймд чихлээ. Даймд байдаг. Даймд эвэдэг. Эвэдэр. За тэгж байгаа юм тий. Та тэгж байгаа юм тий. Яах гэдэг вэ? Яах гэдэг вэ? Бэлөө. Эвэтэр тайм. Юуны таа гэвэл. За баярлалаа. Ингээд чи миний юмд өгөө. Өгөхгүй. Та ч өөрөө